За энэ хуулийн төслийг дэмжиж байгаа улсын хурлын гишүүн пүрэвтэрч нарын одоо санаачилсан амьдралд одоо маш чухал хэрэгцээтэй юм хуулаа. Аливаа улсын төр байгаа улс гэж байгаа учраас энэ бол иргэдийнхээ ялангуяа хөдөлмөрийн чадвар нь багассан ахмад насанд нь амжиргааны одоо төвшингийн дордуулахгүй төрийн хангамжийг нь бас тодорхой хэмжээнд байлах үүднээс энэ тэтгэврийн асуудалд онцгой анхаарч ингэж ханддаг байгаа. Тэгээд энэ тэр дундаа энэ малчит хуваарь хөдөлмөр эрхлэгчид бол Монголын одоо эдийн засгийг нуруундаа үүрч явдаг ийм хүмүүс. Тэгээд энэ хүмүүс маань нэг хэсэг өөрийгөө гэр бүлээ мартан умартан одоо амьдралынхаа төлөө, үр хүүхдийнхээ төлөө ингээд зүтгэж ажиллаж байгаад энэ нийгмийн даатгалын энэ харилцаанд орж чадахгүй үлдсэн юм аа. Маш бага хувьтай байсан энэ харин энэ хууль гараад хэрэгжснээр нэг 20 гаруй хувьтай болж байгаа юм шиг байна. Тэгэхээр 100 хувьтай харьцуулахад бол энэ маш бага хувь юм байна. Тэгэхээр энд бид нар ялангуяа энэ хууль тогтоогч төрийн зүгээс иргэдийнхээ нийгмийн баталгааг хангах үүднээс энэ хугацааг сонгож байгаа нь бол зөвөө. За энэ жил бол ковидтай жил. За бүр тэгээд байгаль цагуур одоо бас хүйтэн өвөл болж байна. За нэлээд олон аймаг сумдуудад өвөлжилт, хаваржилт хүндрэх нь бол одоо тодорхой болсон байгаа. Энэ цаг үед хууль маань одоо хугацаа нь сунгагдлаа гэхэд эргээд тэр одоо мөнгөө төлөх юм одоо асуудал нь хүндэрч байгаа. Өөрөөр хэлбэл малчид жилдээ 2 хуудаа бид одоо бүөн орлого олдог. Намар одоо мал мах одоо малаа нэдэлж хавар бол ноолуурн дээр нэг юм орлого олдог. За бусад үед бол орлого бол их хомс байдаг. Тэрний юу гэхээр сүүлийн үед бол түүхий үеийн үн гэж юм бараг байхгүй болсонтой адилхан болсон. Тэгэхээр нэг орлого нь За тухайн гүшүүний минут. За орлого нь ингээд алга болсон учраас энэ мөнгийг төлж чадахгүй юм аа. Одоо яг ингээд харахаар 10 жилийн нөхөн төлүүлэе гэж үзэх юм бол нэг малчин хүн 5 сая төгрөгийг нэг дор өгөх болж байгаа. Тэгэхээр энэ 5 сая төгрөгийг нэг дор өгөх боломж бол байхгүй. За малчтад одоо бид нар малчин данс гэдэг зүйлийг Монгол онкон дээр нээлгээд түүгээр нь энэ ноос арширны урамшууллыг нь олгодог ийм одоо данс байдаг. Энэ данснаас нь одоо төлүүлэх байдлаар энэ асуудлыг одоо судалж үзсэн үү гэж нэг асуулт асууя. За хоёрдугаарт энэ мөнгийг өөрөөрлөлт төлөх энэ нөхөн төлөхийн шинтгэлийн мөнгийг дор хаяж 50% бууруулах энэ одоо судалгааг хууль санаачлагта хийж үзсэн үү гэсэн ийм одоо хоёр асуулт байна. За малчтыг энэ хуулийг ямар тохиолдолд хуваарь хөдөлмөр эрхлэгчид ашиглаж хэрэглээсэ гэж бас. За үг хэллээ дээ тийм ээ. Тийм шүү. За тэмүүлэн гүшүү асуулт.